Би бол гол руу хуваах туфтаа. За. Сайн байцгаана уу монголчуудаа. Ингээд бит хоёрын шинэ жилийн нэг нэвтрүүлэг шиг 3 дугаар дугаар. Гэтэ өнгөрсөн дээр хоёлаа наадмын минь төрөгцөн шүү дээ. Өнөөдөр яг наадмын өдөр ч гэсэндээ бит хоёрын 3 дахь дугаар болохоор энэ наадам өнгөрсөн байхад хүмүүс баг яг ажилдаа орж явахад гарах байгаа. За тэгээ сайн байцгаана нөө бит хоёр жоохон юугаа ярьчих, чанал ярьчих. Манай channel маань 400 subscriberтай болсон байсан. Баярлалаа. Үзэлт 5.8 мянган үзэлттэй гэдэг чинь бас амар гоё юм. Тэгээд зөндөө баярлалаа. Комментуудыг нь уншсан, маш их хүн дэмжижсэн, амаарч болон комментерч болон тий гадуур битэрч таарж мараад бодлоо. Санийх кринж байлаа. Кат. Бид хоёр өнөөдөр хуйлдааны онол гэдэг Монгол би харин бас надад ч нэр нээр гоё байгааз. Тий хуйлдааны онол гэхэд нэрээ за бас их хуйлдааны онол юм шүү дээ гэд. Conspiracy theory ярина. Өөрснөө жоохон тийм юу онлоодыг бэлтцсэн. Тэрнийг ярьж өгнө. Гэтэ тэрний наан чамд гоцгойд ярих юм байна уу? Хувийн амьдралд чинь болсон. Гоцгой гэх юм бол би кофений машина зарсан. Хууцнаа юу? Тий. Өчигдөр яг зарсан байхгүй. Тэгээд тэр ингээ намаа над руу үздэг хүмүүс бас асуугаадсэн болохоор би бас зарсан. Тэрийг яац ингээд. Тий. Намайг үздэг охин гээд тэгээд над руу мессежээр холбогдоод зарах уу гэдгсэн бохоо. Тэгээд би яг авсан үнээсээ нэг 55% хямдрал зарсан байгаа. Болчих штэ. Тэгээд өнөөдөр авсан гоё юм гэж тэгжсэн. Надад л баг ажил гэрэл өөр юм болохгүй. Бид хоёр бас сүлд подкаст хийснээс хойш уулзаг байж байгаад тий өнөөдөр уулзч байна. За тэгвэл нэг хувийн амьдрал нэг сайхан байхгүй юм чинь. Хувьсгалын амьдрал руугаа орцгоо. Миний бэлдсэн сэдв амар сонирхолтой. Чи сонсч байсан нь Disney принцессүүд за сэтгэл зүйн нэг эмгэггүүдийг харуулсан байдаг гэдэг. Сонир байгаа. Чи нэг Элсаг үзчихсэн үү? Үзчихсэн. Элса Let it go. Анна илүү нөгөөх нь. Анна. Элса Анна хоёр чинь bipolar disorder-ыг харуулж байгаа гинэ. За нэг нь bipolar чинь айгүй гинт ингэж өгсөөл гинт сэтгэл санаанд доошлдог юм сэтгэл санааны эмгэх штэ. Тэнгүүтээ ингээд нэг доошлохороо нэгээс 2 сар доошлоод депресд ороод нэг хайпер хараад бас нэгээс 2 сар ч юм уу жоохон урт хугацааны зөвхөн хэдхэн хоногийн зөрүүтэй биш гэсэн үг. Тэнгүүт хайпер хараа би бүхнийг хийж чадна гэдэг юм юу юм мэдрэмжтэй ингээ амар хаппи юм хайпер болоод нөгөөтг нь болохоор би хинт ч хэрэггүй би зүгээр амар орлмаар гэдэг ч юм уу тэгэж ядаг ингээг ихгүй юу ийм савлгаатай амьдрал за тэгэнгүүт эс болохоор депресстэйг нь харуулад ан болохоор нөгөө тийм хайперыг харуулж байгаа гинэ тэгээд нийлээд bipolar disorder одоо нэг л хүний тэр юг харуулад байгаа юм биш тий нөгөө талаараа ийм гинэ би ясны хоёрыг уншсан байна нөгөөх нь болохоор эс болохоор депрешнийг харуулж байгаа. Тэнгүүтээ Анна болохоор ADHD-г харуулж байгаа гинэ. Яг хоёлаа хувилдааны онлоо хүмүүс жоохон тайлбарлахгүй бол зарим нэр ойлгохгүй ч магадгүй. Тий. Ер нь батлагдаагүй. Одоо хүмүүс тийм байж магадгүй гэж таамаглаж байгаа зүйлийг хэлээд байгаа. Тий, what if гэдэг одоо асуултанд хариулагддаг. Тэгээ хамгийн гол нь нөгөө ингээ батлаад нотлоод гараад ирэх зүйл байхгүй. Ерөнхийдөө бол байхгүй тий. Тэгээ тэрнээс гадна одоо нийгмийн цөөнх бас тэрийг чинь ингэж итгэдэг байгаа даахгүй яг бүхэлдээ бүх одоо нийгмийн ихэнх хүмүүс итгэдэг биш бас цөөн хүмүүс тэгж итгэдэг нэг тийм зүйлийг conspiracy theory гэж хэлж байгаа тий. Ер нь тэр хүмүүсийн нэг дотроо итгэж байгаа зүйлийг л тэгж хэлээд байгаа юм тий. Тийм тэгж ойлгоод байгаа шүү дээ. Тэгээ тэрнээс гадна юу гэдэг вэ? Би яг ингээд уншаад байгангууд одоо яг нэг юм нууц одоо бүлэгч гэх юм уу нууц бүлгэнж гэх юм уу нэг юм хідэн хүмүүс нийлж агаад хүмүүсийг ингэж удирдахын тулд ер нь тэрийг хийж байгаа гэж хүмүүс итгэдэг болохоор conspiracy theory. Одоо жишээлбэл Disney-г наадах чинь тэгсэн байгаа хгүй. Disney хүмүүсийг ингээд ямар нэг мэдгүй ингээд өөрсөндөө benefitтэй юм хийхин тулд ингээд team гаргаад тий тэгсэн гэж итгээд байгаа хгүй. Тэгэхээр нэг villain болж байгаа хүмүүс нь Disney бас тий нэр чинь тий. Яг юу шиг юм шүү. Cult гэх юм уу? Одоо итгэл зарим хэсэг бүлэг хүмүүсийн итгэл үнэмшлийг нь л одоо итгэл үнэмшил дээр нөлөөлнө л гэсэн юм шүү.
За битгүй. Тийм. Гэтэ зүгээр жоохон би яг болохоор нөгөө юу заяа. Conspiracy theory гэхээр надад дээр буудаггүй. Би яг л ийм fact check хийж болохоор зүйлд дуртайхгүй. Яг ингээд үнэн зүйлд амар дуртай. Тэгснээс тийм байвал яах вэ? Ийм байвал яах вэ гэдгээр угсаа юм болгоныг тийм байвал яах вэ гэдгийг хүн галзуурх юм шиг санагдаад. Би болохоор нөгөө TikTok ирүүлж байхад тиймэрхүү юмнууд гарч ирэх амар үзэх Чам сонирхолтой. сонирхолтой дүү. Би бол шууд scroll. Тийм. Би болохоор хоо гэж боддог байхгүй. Бас жоохон тайлбарлахад юм байна. Тийм. Тэгээ бас нэг юм хэлхий заяа. Conspiracy theory бас яаж гарч ирсэн бэ гэдэг тийм шүү дээ. Энд чинь бас нэг саяхан гарч ирсэн зүйл биш. Бүр дээр үеэсээ байсан зүйл юм байл л дээ. Гэхдээ одоо нөгөө интернет энтертэй хөгжсөн болохоор одоо 90 үед ингээд ийм тарахад амар ойлгомжтой хурдан болчихж байгаа. Тэгээ нөгөө attention авах хүмүүс амар ихсэн учраас бас энэ conspiracy theory амар юм од болоод байгаа юм байл л дээ. Хүмүүс нөгөө conspiracy theory ярьж байгаа нөгөө бусд хүмүүсээс өөрийг нь ухаантай юм шиг санагдуулдаг гинэ. Тий одоо тийм байвал яах вэ? Ийм байвал яах вэ? Би энд итгэдэг гэх тэгэхээр хүн ингээд энгийн зүйл биш яриад ангууд ингээд тэр хүн ингээд ухаантай юм шиг харагдуулдаг. Тэгэхээр тэнд донцсон хүмүүс бас нөгөө зөвхөн өөрийгөө нэг ухаантай юм шиг харагдуулах гээд бас тиймэрхүү юм нэлээд судалдаг гэж би зүгээр уншсан шүү. Тэгснээс хүмүүсийг бол тэгдэг гэж би бол хэлээгүй. Жаажгээгүй зүгээр унсан юм аа ярьлаа. За хоёр дахь принцесс руу гаръя. За Ариэл. За Ариэл ч нөгөө энэ тэнд хүний тогшлог цуглуулад байдаг шүү дээ. Under the sea. Тий. Цуглуулад байдаг шүү дээ. Тий. Тэр нь болохоор нэг төрлийн OCD байдаг гинэ. Ингэж навч цуглуулдаг. Тэнгүүтээ бас нэг disorder гэсэн нэр нь бас ингэж навч цуглуулдаг disorder байт юм байна. Одоо хэрэггүй хинт ч хэрэггүй зүйлийг Hoarder уу? Hoarding. Тийм ээ. Disorder гинэ. Тэрнийг харуулж байгаа гинэ. Тий. Надад чинь сонсохоор бас яг хөө тийм л байж болох яагаад болохгүй гэж бодож ин л доо. Гэтэ одоо Disney Arial-аар тэгж харуулад тий яана гэж үгүй. Яг хоо ингэж энэ теорийг тайлбарлаж байгаа хүмүүс тэгжэл хэлэлт хүмүүс тэгж уншсан юмнаас нь яг хоо нөгөө self awareness-ийг хүүхдүүдэд бий ялгаж байгаа юм гинэ. Гэтэ яв үндэ тэрнийг үзээд хоо ингэж болохгүй юм байна гэдэг юм ойлголт өгдөг шүү дээ. Зүгээр л яг хоо теорийн тайлбарлагдахтаа л тэгдэм бэл. Тэгэхээр харин ингээд тэр байхгүй юм. Чи яг энэ юуг үгүйсгээд байна те. Тэгээд байна те. Гэхдээ тийм одоо үгүйсгээд байна. За гурав дахь нь нөгөө нэг Beauty and Beast гэдэг штэ. Тийм. Bella. Тийм Bella. Надад тэрний жоохон бахад Barbie нэдэгсэн штэ. Эрэгтэйгийнх нь маск өмсүүлээд Beast боллоо. Маскын ханх боллоо. Тэгээ Bella болохоор Stockholm syndrome гинэ. Өөрийнх нь барьцаалагчтайгаа хайрцагын холбоотой болдог. Наа чи нь бол бас бат бас тий. Тийм бат яг тэрийг харуулж байгаа шүү. Гэтэ тэр Stockholm syndrome чинь ягаад тэгдэг вэ гэсэн чинь одоо team кейсүүд одоо амьдрал дээр маш их үү. Барьцаалагчтайгаа ингээд хайр сэтгэлийн холбоотой болсон. Тэр нь хүн ягаад тэр хүнд ингээд дурлаж хайртай болдог вэ гэхээр ийм одоо би ингээд ийм хүнд хэцүү нөхцөлд орчлоо штэ. Одоо би барьцаалагдсан гэсэн. Тэнгүүт надад бүх юм аягүй хэцүү санагдаж байхад тэр хүн жоохон кэр тавьчих штэ. Өнөөдөр эхний өдрөө хоол өгөөгүй ч юм уу те байж байгаад хоёр дахь өдрөө чи юу идмээр байгаа гэж асуунгуудаа миний идмээр байгаа юмыг өгчвөл би тэр хүнд баг тасна. Чи даарч чинь үү би чамд хүнжил авчирч өгөх үү гэдэг ч юм уу. Даарч чинь орчин хатаа байл би зөөлөн болгоод өгье гэдэг ч юм уу. Иймэрхүү байдлаас ингээ багаар тэр хүн ингээ дурлалт юм байна. Хүн зарим хүмүүс. Тийм одоо уг нь тэр зовлонг нь анханасаа бий болгосон хүн нь нөгөө шүү дээ. Гэтэл тэр үн нардаа зүгий сайн байдаг гэсэн. Тийм үү. Хөрхөн том бүдүүн зүгий юм. Мани. Синдрелла. Манай гүнж. За. Үнсэлчин. Үнсэлчин болохоор юм гинэ. Өөрийг нь трит хийж байгаа одоо муухагаар трит хийгээд байгаа штэ хүмүүс. Тим хүмүүсээс ингээд халтаж чаддгүй. Ингээд эвлэрээл амьдраад идэг. Энэ болохоор юм нөхөлцөнгүү байдаг юу гэдэм бэ? Disorder гэдэм байна. Нөгөө нэг талаараа attachment issue шиг. Би одоо энэ чээс гаргаад ир. Нөгөө нэг дор олон принцесс уншчин чинь зарим нь гэчтэй. Хүй. За чи надад уншиж байгаа тийм бай. Хамаарл dependent personality disorder гинэ.
Нөгөө хин нэгнээс юм хамааралтай байдаг ч юм уу те. Ийм attachment-ийг шүү гэсэн үг. Гэхдээ би наадуулыг чинь ингээд make sense хийгээд ерөөсө тэр талаас нь өнцгөөс нь Disney Princess-ийг бид нар ерөөсө харж байгаагүй шүү дээ. Тийм. Гэхдээ харин Disney Princess гэдэг нэг юм принцессүүд гаргаж ирснээ одоо ингээд нөгөө хүнд болдог, хүний сэтгэл зүйд болдог юм асуудлуудыг хүндж ийн гэхээр Disney бас юугүй санагдчихжээ шүү. Тэ хамгийн их мөнгө зөн хийж мэйгээд тэр үгээрээ тэ. Тэр нөгөө од мөндөр дээр ярьжсэн шүү дээ. Бүр эднэрийн зохиол нь бүр анх бүр амар хаард байсан гэд тэрнийг зөөлж оруулж ирсэн. Одоо алтгч юм уу те нэгийг мөчилж алж малтгч юм уу тийм ярьсан нэг дугаар байсан. Наа чи надад жоохон chills анхны хувилбарууд нь уншиж өгч байсан байхгүй. Тийм нэг дугаар байсан. Тэр бол бас ивүүл юм бэл. Одоо тэнгууд Rapunzel. За урт өстэй Rapunzel let down your hair. Би бүр багтаа obsessed бүгд. Тэр маань PTSD-тэй гинэ. PTSD чинь post traumatic disorder гэдэг нөгөө ийм гинтийн үйл явдал болно шүү дээ хүн. Тэрний дараа ийм сэтгцийн жоохон асуудалтай болохыг хэлж байгаа. Тэнгүүд Rapunzel дээр яаж байгаа гэхээр ийм том ийм өндөр хашид ингээд хоригдчихж байгаа шүү. Тэнгүүд тэр орчноос гарахаас айдаг ч юм уу. Одоо гэрээсээ гарч тоолцсон хүмүүсээс идэв шүү дээ. Гадаад орчноос ингээд айдаг. Тэр Netflix дээр бас нэг киноасан. Нэг хүүхний үзснөө. Тэр нь бас гэрээсээ гарахаас айдаг хүүхэн. За. Тэгээ зохиол бичдэг үлээ. Гэртээ тэгээ зохиол бичээл судаг. Эсрэг талын цогоор. Тийм. Girls on the next window шиг үчлээ нэг тиймэрхүү урт нь шүү дээ. Тийм. Тэр шиг юм юутай гинэ disorderтай гинэ Rapunzel. Тэр гэхдээ кинон дэр ингэдэг шүү дээ. Тэр эмэгтэйг би тэгтээ үзээд яг тийм disorderтай эмэгтэй юм гэж юусаа ойлгоогүй тэр киног. Тийм би болохоор зүгээр тэр эмэгтэй ямар нэг асуудалтай байна. Тэгтээ нөгөө эсрэг талынхаа айлыг харангуутлаа зохиолоо бичээд ингээд бүр тэр толгойн дотроо ургуулan бодоод энэ айл яг ингэж байгаа тэгж байгаа гэх тэнгуү тэр нь яг үний юм шиг санагдаад тэр бас амар кино байсан. Хүнд кино байсан шүү. Би бол тэрний үзэл шууд юу гэрээсээ гарч чаддаг PTSD гэж үзсэн. Сэтгцэн эмэгтэй мэн л гэж үзсэн. Яг бол гэрийнхэн босгоо хараад ячдаггүй ингээл те. Тийш дээ. Тэ нөгөө бороо оронгууд тийшээ туслах тийм нөгөө айлдаа очиж туслах хэрэгцээ ангууд өөрөө гарч чадахгүй байж жаад гардаг шүү дээ. Бороо орохоор нөгөө бороо хорлоо. Тийм нөгөө бороотод нөхөр нөхцөн жилв. Тэгээд нөгөө борооноос амар айдаг болсон. Тэгээ нөгөө бороо орохоос амар айгаад тэрнээс өмнө газ юм амжуулж байдаг нэг тийм зүйл шүү. За. Тийм. Ийм л байна. Ийм бас өшөө нөгөө нэг мулаан зулааных байлээ. Нэрээ Disney Princess-уудыг яг ингээл хөрхөн Google-ийн кино гээл айгу хөнгө үзэж байгаа. Тийм үзчихсэн болсноос биш. Ерөөсөө тэр талаас нь харж ингэж эмгэгтэй, өвчтэй сэтгэл зүйд нь юу болж байгаа гэж талаас нь ингэж ерөөсөө харж үзэж байгааг юм байна. Нэгийг мартчих sorry. За. Сүүлийнх. Юу Alice in Wonderland байгаа штэ. Alice маань шизофрентэй. Шизофрен ч бүр хамгийн амар нь тийм. Шизо гэсэн үг штэ. Тийм. Хийм хардаг. Хийм сонсдог. Яа би юм ярахаар амар айгаад. Тэр нэг юм 60 үлтмэлт гардаг юм шүү. Тийм. Тэр нь им шизофрентайг нэлтгэж байгаа зүйл гинэ. Би амар айгаад. Үгүй нэрнгэс би бүр ингэж амар яагаад байна. Сэтгэл түгшээд байна. Чиний нөгөө яг багасаа айгүйх үздэг байсан зүйл чинь өнөөдөр ийм байвал яана гэд чамааг ийг болгоод байгаа юм шүү. Тийм болов. Би ингэж ерөөсөө ийм нүдээр би бүр яг жинкнээсээ за би бүр амар тавгуудад байна. Сая шизофрен гэд ярьсан чинь Хонконгд би нөгөө нэг Хонконг биш Таиландд юу үзчихсэн нөгөө музей үзчих хад тэр нөгөө яг нөгөө хүмүүсийн одоо сэтгэл санааны юг ингээд зургаар илэрхийлсэн юм гэж гарсан. Би яг тэрийг ингээд хараад явж байхад яг шизофрен гэд бичсэн байсныг хараад би бүр what the fuck гэж бүр амар хүчтэй deep мэдрэмж аваад би нэмэрсэн байхгүй. Тэгээ би ганцаараа явж исэн болохоор надад хэцүү байсан. Тэр айгу триггер ичлээ те сая. Тийм, ер нь амар триггер. Тэгэхээр юу юм бэ? Хоёлаа энэ бичлэгийг эхлэхээс өмнө хүмүүст одоо бид хоёр юм сэтгэл зүйн талаар trigger warning өгөх хэрэгтэй байна. Би болохоор юмыг хөнгүүлж авдаг. Ер нь айгу чийл штэ. За. Ингээд тэгчлээ дээ гэдэг шиг ч юм уу. Тийм үү гэл өнгөрчдөг ч юм уу. Одоо нөгөө нэг crime юм аюух сонсдог. Ер нь амьдрал дээрээ ч гэсэн тийм кейс мэйс унших тохиолдол бас байсан. Тэнгүүт
Би тэгэл мартчихдаг. Тоодгүй. Тийм болохоор надад болохоор ингээд нэг вау гэж л бодогддог байхгүй. Тэгэхээр хоёулынх яг юм зөрүүтэй тал нь харагдаж байна тий. Тийм байна. Би болохоор яадаг төрлийн хүн бэ гэхлээр ямар нэгэн тийм хар мэдээ зэдэ байх юм бол би шууд тэрийг ингээд амар эмзгээр авчиж чаддаггүй. Эмзгээр авах юм уу, яаж авах юм уу гэж юусоо өөрөө үзэж байгаагүй. Зүгээр тийм дөгөөсөө дурггүй би нөгөө аимшиг киноч үзэхгүй. Тийм. Аимшиг киноч үзэх дурггүй. Facebook ч ер нь бол орох дурггүй хүн баггүй юу? Тийм болохоор нөгөө иймэрхүү юмнуудыг бол амар холуур байдаг болохоо надад бас амар хүчтэй тусж байгаа байж магадгүй. Тэгэхээр наа чи хүмүүс бас байгалах. Тийм. Наа чи ч хүмүүс бас байгаа. Тийм. Хөөе би дахиад нэг бэлдсэн бас жоохон хүндтэй сэтгэл зүй бэлдээ за. Тэр нь хамгийн сүүл дээрээ. За тийм. За. Одоо чиний хэлт. За тэгтээ би юу яасаа яг үнээл хэлье. Бид хоёр ингээд conspiracy theory ярих хичээд бэлдэж ирээгээ тэгсэн баггүй юу. Тэгээ эндээ би бэлдэх зав байсан ч үгүй. Би тэгээд өөрөө нөгөө conspiracy theory ерөөсөө сонирхдаггүй болохоор бас тийм бах тийм сонирхол төрөөгөө. Тэгээ чиний ярьж байгаа юм реакцлаад явуул зүгээр юм уу? Бас чамаас мэдээ гэж би бодсаахгүй. Гэхдээ би яг conspiracy theory биш. Яг л religionтэй холбоотой юм ярих гэж байна л да. Яг одоо religion чинь conspiracy theory биш шүү дээ тийм ингээд арай шал өөр зүйл. Гэхдээ би зүгээр сонсон сонирхолтой зүйлээ зүгээр ярьчих. Энэ сэдвтэйгээ хамаагүй. Би нөгөө Таиланд явж хахад яг тэр нөгөө хамт бидэрт гайд хийжсэн залуугаас сонсч ирсэн шүү. Би бол энийг өөрөө ягаагүй судалж уншаагүй зүгээр тэр нутгийн үнээс сонссон юм ярьчих. Одоо ингээд нөгөө амиа хорлолт шүү дээ. Таиландд ингэж үздэг ингээд Таиланд хүмүүс хэрвээ чи ингээд амиа хорлох юм бол одоо хүнд ингээд цаанаас нь заягдсан нас гэж байгаа шүү дээ. Хувь тавилан гэж байгаа гэж үздэг. Тэнгуудлаа одоо жишээлбэл Мишельт 81 наснда өнгөрөх дүү. Тийм өнгөрнө гэж бурхан надад зурсан болвол хэрвээ би одоо тэрнээс өмнө өөрийгөө амиа хорлчих юм бол 81 хүртлээ өдөр болгон би яг амиа хорлдог. Яг тэрүүгээрээ. Тэр гэтээ тий нөгөө нэг Том Крузийн нэг кино байдаг шүү дээ. Унтаас ирэл үхээд тэр шиг гэсэн үг үү? Тэр шиг гэсэн үг. Тэгэхээр ингээд өдөр болгон амиа хорлож байгаа хүний сэтгэл зүй чинь ямар амар хэцүү сэтгэл зүй байгаа лээ тий. Тэр өдрийг дахин туулах учраас тэр маш том гим нүгэл гэж үзээд тэгсэн. Ийм гинэ. Чи ингээл амар царайлаг эмхтэн нэг сонин за мухай уушлаараа мухай хэлж магадгүй зүгээр яг бодит байдал миний л бодол шүү за. Тэг сонсон яриа байдаг шүү дээ ингээд амар хөрхөн эмхтэн өөрөөсөө жоохон мяа хүнтэй байна маа гэдэг тийм яриа үстэндүүлээд шүү дээ. Тийм хүнийг хүмүүс яг тийм эмхтэн хүмүүс тийм сонголт хийдэг вэ гэхээр за тэн дээр conspiracy theory гаргаад ирсэн байна. Чи ч сонирхолтой байна. За тэгэхээр яагаад вэ гэсэн чинь тэр эмхтэн зүгээр л нөхрөө хартах хүсэв. Одоо гой сайхан нөхөртэй олчвол нөгөөтгний хаараас хартж явахаар арай хартгааргүй царайтайг аваа сучиа гэсэн. Тэгвэл энэ эсрэг нь байгаа. Эсрэгч гэжтэй яг тэрний бодит байдлын дүнсэн гэх юм уу? Одоо гэр бүл байгаа штэ. Гэр бүл ч носон харилцаач нь царам муутай одоо чи жишээ нэг залуутай ирэхэд за энэ ч намайг араар тавихгүй дээ гэсэн нэг юм гадна төрхтэй хүнтэй өрхөн штэ. Тэнгүүт яг үүндээ тийм хүмүүс хамгийн их араар чинь тавьдаг. Царайлгуудаасаа илүү. Яагаад вэ гэхээр үү штэ тий. Яагаад вэ гэхээр эрэгтэй хүний эго гэдэг гинэ. Тэнгүүт энэ охин намайг тоохгүй байхтаа гэж бодсон чинь тоогоод үргэлжлээ штэ. Тэнгүүт тэр хүний эго навс дэш нь өргөдөн гинэ. Эгон тэтгэгдэнгүүт нөгөө хүн маань эгон тэтгэгдсэн тэр чихтэй очиод өөр охин дээр би гоё сайхан залуу юм чинь гингүүтээ араар тавьдаг гинэ. За манайхаа энэ баттар биш шүү зүгээр л тий хин нэг тэгж байгаа гэсэн шүү. Зүгээр л conspiracy theory байдаг гинэ гэж байна. Тэгэхээр хүмүүс тэрэнд тэгж итгэдэг гинэ. Тийм гэсэн үг болохгүй юу? Тийм. Угаасаа тэрийг ингэж чеклэх юм байхгүй шүү дээ. Би наатантай ч юм жоохон санал нэгдээд байгаа. Санал нэгдээд ах юм. Харин тий. Яаж ингээд логикоор бодохоор бас жоохон тийм шүү дээ гэж жоохон бодох годох юм. Өмнө байж. Тийм. Уг нь conspiracy theory чинь нөгөө ингээд логикоор бодохоор юм тайлбарлаж чадахгүй. Тийм биш шүү дээ гэж боддог зүйл те. Наа чинь жоохон тийм амьдралд болдог зүйл байгаа гэсэн. Тийм болдог зүйл ах юм. Харин тий. Гэтэ энэ юу юм шүү ингээд сэтгэл зүйчэд гэх юм уу? Эрэгтэй хүн яг дотроо сэтгэл дотроо юу бодож явдаг юм бовдг ингээд тэр мөрийг ингээд батлах боломжтой.
Яг хөө сэтгэл зүйн судалгаанууд л байдаг баг. Яа. Бараа харах юм болов. Бара let it go. Хойлоо өрдөөсөө бороотой подкаст гэж аах. Өнгөрсөн юм дээр бас Бараа харсан шүү дээ. Барааны дараа соломчи гарах уу? Аян ямар туу хэлэгээ бодож байгаа. Энэ барааны дараа соломчи гарах уу? Улаанбаатарын мэдээлж байна. Анхаараарай. Салхины хурд секундэд 20 км/цагийн хурдтай явж ширүүлсэн байна. бүтээрээ салхинаас цухтаж нэг хэсэг пауз аваад Тэгээд байршлаас олчлоо. Өмнөртөө нөлөгтэй газар сууж идэхгүй бол энэ салхилаад өөр аим шиг. Хоёр өнөөдөр энэ нөгөө нэг Bella Vista-гийн Adore гэдэг кофе шопт бичлэг хийж байгаа. Тэгээд эдний гоё salted caramel болон very much захиалж авсан. Тэгээд гоё амттай байна. Энийг уунгаа бүгдээрээ яриагаа өргөжлүүлээ. Миний нэвтэлж үед. За, Өөр юм. өөр танд. За би нэг сүүлийн ярина гэдсэн нэг уурчих. За тий. Dark штэ. Жохон dark шүү. За, trigger warning guys. Жохон dark шүү. Жохон одоо айдаг байдаг хүмүүс гүйлгээд бит хоёрын нөгөө хувцас ярьдаг хэсгийг үзээрэй гэж. Бид хоёр нөгөө нэг хүний хүсэлтийн комментийн дагуу нөгөө хувцас ярьдаг хэсгээ жохон дэлгэрүүлэхээр шийдсэн байгаа. Тийм ээ. Тэгээ тэрнээс гадна бит хоёулаа хувцсан дуртай. Тийм ээ. Би ч гэсэн дуртай. Хувцсан дуртай гэдэг нөгөө ингээд өөрийгөө гоё ингэж хувцлаач. Хувцсандаа их бодол өгдөг гэх юм уу? Тэ. За надад dark юм сонсох гээд. Sound of Freedom гэдэг кино гарсан юм. Сая нөгөө Барби гардаг жил штэ. Барби гардаг жил дээр. Тийм. Sound of Freedom гэдэг нэг кино гараад тэр нь бодит төгсөд хэлсэн кино аахгүй юу? За байж байгаа уучлаарай. Одоо нөгөө бага насны хүүхдүүдийг хулгайлаад авч яваад тэгээд биеийг нөлөөлдөг кейс дээр. За яна юу ихлэх баг. За. Тэр кейс дээр ажилласан цагдаагийн талаар тэг нэг охиныг аварна гэсээр агаад очиж авардаг кино гэдэг аахгүй юу? За. Тэгээ тэр охин ер нь хүүхдүүдийг яаж чулгаалдаг вэ гэсэн чинь тэрэн дээр киноныхын талаар жоохон ярьчээ. Тэгээ та бас өөрсдөө өргөжлүүлээд үзээрэй. Айгуу гоё киноос миний хувьд бол. Тэгээд нэг аав баахгүй хоёр хүүхэдтэй. Том нь охин, бага нь хүү. Тэгээд нэг хүүхий яаж байгаа хичээлээ юу яадیں۔ Одоо зураг авалт, модель хийх, нэг хүүхдийн зураг авалт, модель хийх ийм кастинг явуулъя. Тэрэн дээр тэ охин нь оролцмоор ингэсээр оролцож санагдаад байна. Тэгээ хүүхдээ одоо нэг буудал ч юм уу нэг газрын өрөөнд оруулж байгаа байхгүй юу? Тэгсэн нэг ийм айгуу ганган хөхөн онгойлгосноо. Та хүүхдүүдээ үлдээч тэгээд орой тедэн цагт ирээд аваарай гэд. Тэгээ оройн ноцсон ч байхгүй. Тэнд амар олон хүүхдээсэн бүгдээрээ байхгүй. Тэгээ тэрний хойноос яваад тэгээд тэр цагдаа нь бол Америкийн цагдаа. Нөгөө цагдаа чи хойноос ингээл хөцөлтөл буу юм болж байгаа. Тэгээд нөгөө том охин нь хажицсан бэ гэсэн чинь Мексикийн картел гэдэг штэ. Харт амхны тийшээ картел руу ч бүр цагдаа нар ч орч чаддаг юм байна. Тэгээд тэр цагдаа нөгөө инхийг сахиулах гинэ нүүби одоо эрүүл мэндийн чиглэлээр тусламж үзүүлнэ гэдэг юм халахвчаар ороод тэр охиныг авардаг байхгүй юу? Тэгээд бодит түүх бүр амиа золиослоод ороод тэр охиныг авардаг кино гэдэг байхгүй юу? Тэгээд тэр цагдаа амьдрал дээр 5 хүүхэдтэй. 5 хүүхдээ хаяад тэр охиныг аваад ингээд тэр охиныг ард нүлээлгэж өгөхийн тулд ингээд бүх юма зориулсан юм байдаг байхгүй юу? Ямар сайхан. Амар гоё яастай бурхан шиг байгаа сте. Тэрний би бас үзэж үйлчсэн. Тэгээд тэрэн дээр тэр кино театруудаар гарч явах үед хүмүүс одоо батлаагүй ч гэсэн ийм болоодсан гэж байгаа. Тэр нь яасан гэж киног үзүүлэхгүйгээд үзээгээ тик даангут дүүрсэн гэдэг. За. Тэгээ өнөө тахим руу оронгот ховос. Тэнгүүтээ эсвэл киног нь гаргаж явах явцад ажилд нь орчихсон. Манай эсээ ажиллах хэлсэн шүү. Амар бөхчм халуун болно. Та хэд одоо гараарай. Үгүй наач яг үнэн болсон явдал л дээ. Тий. Тэнгүүт гэхдээ
юуг байхгүй. Энэ киног үзүүлэхгүй гэж ийм хийж гинэ гэдэг нь батлагдаагүй байхгүй. Тий. Тийм болохоор конспираси болж байгаа байхгүй. Тэгээд нөгөөх нь болохоор юу яадаг? Дүрцээ ингээд оруулахгүй эсвэл эсэний ажиллахгүй байна. Тэнгүүтээ манай яна киногоо бичиж арай дууссангүй гарах боломжгүй юм биш үү гэд олон янзын шалтгаан хэлээд үзүүлэхгүй байсан. Одоо хүмүүст үзэхэд очсон хид хүнд тийм юм яагаад гэсэн болоод байсан. Тий. Тэнгүүд яагаад тэр киног үзүүлэхгүй байна гэдэг бас амар сайн тий. Бүхэлдэн картелийн хэсэг гарч байгаа. Мексик гарч байгаа. Бодит явдал түүхээс сэдвэлсэн ярьж байгаа. Тий. Хүүхдтэй холбоотой. Тий. Хүүхдийн юм хүчирхийлэлтэй холбоотой. Тэнгууд над чинь бүр амар make sense гэж явчих юм тий. Одоо ингээл нөгөө янз бүрийн тийм арал гээл янз бүрийн юм сонсоод байгаа шүү дээ. Тэг хүүхдийн хүчирхийлэл тэгэл тийм юм амар юм зүгөөдөг амар юм болдог гэл над чинь амар юм. Ханд тэг харт амьгтай холбоотой. Тэнгүүтээ тэр кинон дээр картелийнхаа хэсгийг аягүй сайн харуулдаг байхгүй юу? Яаж тийшээ нэвтэрч орсон, нууцаар нэвтэрч орсон. Тэнчэнээс яаж авсан тэнгүүтээ картелийнхэн том босс нь тэр охиныг одоо юу вэ? Жижигхэн одоо юу юм бэ? Нөгөө одоо бишээ найз охиноо. Тий. Найз охиноо хүүхдийг найз охиноо олгоод авцсан. Тэгээд тиймэрхүү хэсэг гарч байгаа болохоор одоо үзүүлэх байгаа юм бол одоо тэгтээ тэр кинон хэдэн онд болсон үйл явдлыг оны та мэдгүй байна. Гэтэ дээр үе биш саяхны гэхээр тийм би цагтаагийнхын царийг харуулах уу? За тий. Айгуу гоё хүн байгаа хөө. Харин би үзчихэл би бүр oh my god. Энэ гэтээ Америкчуудын хийсэн кино юм байна шүү дээ. Тий. Үнэлгээ нь 7.6 гинэ. Энийг нэрээ ийм үзээд гайгүй үзмээр юм байна. Тэгтээ би л үзмээр санагдаж байна. Амар хүнд ч гэсэндээ нөгөө талаасаа хүн болгон одоо аим шиг юм бишээ те. Ийм сайхан сэтгэлтэй хүмүүс одоо байдаг гэд ингээд ийм тэр сайхан сэтгэлийн талаас нь харж үзэхээр энэ жүжигчин энэ нь бодит хүн. Амар айгуу энэ ногоон хоёлын ногоон цайвар ногоон бодит хүн. Энэ тий бодит энэ жүжигч. Тэгээд тэр охин нь аав дээр очиж байгаа хэсэг мэсэг аавынхан шаналж байгаа хэсэг мэсэг амар хөө. Chills миний биений ус босоод байна. Ямар ч эцэг их хүүхдээ нэг газар оруулаад буцаад очиход байхгүй болно гэдэг чинь амар шүү дээ тий. Начистай би гэхдээ энтэй холбоолоод энэ жоохон бит хоёрын хувьд жоохон нөгөө dark angle жоо шиг нэ. Би яг гоо тэнд нь уг нь ингээл жоохон fun байж оруулах гал нэгтэй яг үндэ ингээ нөгөө ярьж байгаа юм байгаа болохоор бас үгүйлээ л да. Би яг яаж аашлахаас мэдгүй нэггүй. Гэхдээ нэг надад босон нэг юм би ингээд би сандаг байхгүй энийг ер нь. Гэхдээ би энийг ээжтэй ерөөсөө ярьж жаагаагүй баха. Тэгэхээр би яг бодит болсон явдал гэж мэдгүй байна. Гэхдээ надад энэ бодит маш бодит болсон юм шиг санагддаг. Яаж чисэн гэхээр би ингээд жоохон байсан. Хэдтэй байснаа би бол мэдгүй байна. Бараг 3 муравтай ч юм уу. 2 3-тай байсан баг. Тэгээд би ингээд байрны нэг эрэгтэй найзтайгаа хамт гадаа тоглож идэг байхгүй юу? Исэн тэр бодоход ингээд замын хажуу тоглож исэн бит хоёр. Тэгээд манай тэр найзын нэрийг би одоо л санаж байна. Тэгээд нэрийг ихтэй хэлээд яах юм. Тэгээд бит хоёр ингээд гадаад тоглож исэн чинь яг бит хоёр ингээд зам дагуу тоглож байгаа шээ. Тэгсэн чинь яг замын хажууд ингээд амар юм машин нь юм амар будцсан, гараараа будцсан ийм тэгснэ дотор нь эмэгтэй хүн, эрэгтэй хүн ингээд олуулаа явж исэн. Тийм rock одоо өсмөсөн ийм панк стилтэй rock punk стилтэй ийм амар чанга дуу тавьсан машин ирээд ингээд зогсон байхгүй хүмүүс нь илгэн хувцтай ч юм. Тэгсэн зогсон гутлаа нэг ах бууж ирээд урыг уртлаас нь жолоожи хажуудын буудлаас суулаас нь бууж ирээд тэгээд намайг авч явах гээд ингээд намайг би ингээд сууж исэн чинь намайг миний амийг ингээд дараад намайг дээш ягаад тийм манай найз бүр ингээд гайхаад жоохон байсан юм чинь юу болоод байгааг хинч мэдэхгүй би ч гэсэн юу болоод байгааг ерөөсөө мэдэхгүй тэгсэн чинь
дэлгүүрээс нэг их хөөе хүүхд тавиаж мавж гэж ингэж орилоод тэгсэн чинь нөгөөдөг чинь ингээд юу ч болоогүй юм шиг юм тоглоом шоглоом хийсэн юм шиг. Тийм. Тэгэд инээлдээд тэр машинтаа суугаад тийм ингэж шууд явж исэн. Гэтэ энийг баг ахтай надад ярьжсэн санагдаж байна. Би бүр болсон юм шүү. Би харин одоо ингэ бодохоор надад бүр ингэ visuals нь амар тодж байна. Би тэгээд тэрнээс амар юм бэ гэтэ. Ёо. Тэгээ би жоохон би юу гэж бодсон бэ гэхлээр заа би яг бодсон бодлоо мэддэг. А энэ хүмүүс намайг хулгайлж авч яваад намайг алаад дахил хийх чинь гэж би яагаад чинь гэж эсвэл нөгөө том болоо жоохон ургуулж бодсон ч гэж магадгүй за. Гэхдээ амар дарк юм шиг. Гэхдээ амар юм тий. Би яг тэгж хулгайлах тэр их жаагаа амар юм тий. Амар юм. Тийм. Тэгээ би одоо ер нь ингээд жоохон юм юмнаас амарч очдөг. Тэгээ яг тиймэрхүү стилийн чанга дуутай хүмүүс харахаар би ер нь жоохон айгаад идэв. Нэлийн айж магаж очиж очиод ер нь жоохон тэгдэг шүү. Тийм болчихсон. Амар юм байна. Болчихлоо. Жоохон гэтэ ялч юу би сонсон санагдаж байна. Хоёлаа энэ влогныхаа нэрийг юу гэж dark жоохон dark нэр өгөө хүмүүсийн бичлэг clickbait нэр өгөө. Жоохон dark шүү. За бит хоёр бүр зөндөөл dark юм байла. Хүй. Гэхдээ одоо ингэ conspiracy theory гэдэг чинь ер нь ингээд нөгөө одоо government гэх юм уу одоо их мэдлэлтэй хүмүүс бидрийг ингээд удирдах гад байна гэс утгаараа л хүмүүс нөгөө мэдгүй зүйлээсээ айсан болохоор ингээ ямар нэгэн одоо ингэсэн байж магадгүй гэхээр тэр хүний арай сэтгэл нь амрах гэдэг болохоор гарч байгаа зүйл шүү дээ тий. Одоо ингэсэн байж магадгүй гэдэг юм мэдгүй зүйлээ ямар нэгэн юмар таглаад өнгөрөөчхөр ингээд арай энэ жоохон тайвширдаг да. Тэгэж conspiracy theory үүссэн. Би юу ярихчлаа? Дид. Тэгвэл ингэж бодсон байхгүй юу? Conspiracy theory дээр ягаад ийм funny юм байж болдгүй юм бол гэж би бодсон. Creepy биш юм уу? Тийм. Гэхдээ угаасаа тэгэхээр conspiracy theory биш болчих байлгүй. Хэрвээ энэний талаар бас судалдаг хүмүүс ахын бол бас доор бичээрэй. Юу гэж бодсон? Би уншиж байхдаа нэг юм харсан юм байна. Мандала эффект гэж яддаг гинэ. За. Тэр Нельсон Мандалагийн эффект юм байна. Ягаад Мандала эффект гэдэг бас хэдэн онд жилээ өнгөрсөн гэж бодсон чи яг үндэ тэр онд өнгөрөөгүй. Тэрнээс хойш нэлээд удаа амьдарч байгаад өнгөрсөн. Тэнгүүд хүмүүс нийт хүмүүс одоо олонх нь тэрнийг өгцөн гэж ботцсон учраас Мандала эффект гэдэг юм гинэ. Тэгэнгүүт би нэг монгол хэл дээр монгол хэл гинэ. Монголд яг энийг харуулсан ямар юу гэдэг вэ гэж хайсан. Байж байгаа би сая ойлгоогүй. Одоо Мандала эффект гэдэг зүйл байдаг. Тэр нь яагаад тэгж үүссэн бэ гэхлээр Нельсон Мандала ингээд үхээгүй байжгаад үхсэн юм уу? Үхээгүй байхад нь хүмүүс өгцөн гэж бодоод тэрнээс хойш аягүй удаан амьдарсан байжгаад өнгөрсөн. Тийм юм. Тэр факт юм уу? Тий. Юм шиг аа. Би яагаад тэрийг мэддгүйсэн. 2013 онд өнгөрсөн. 12 сарын 5-нд өнгөрсөн байна. Тийм. Хүмүүс бодохдоо 1900 хэдэн онд лээ өнгөрсөн гэж боддог юм лээ. За. Тэнгүүт яг үүндээ тэр үед өнгөрөөгөө 2013 онд өнгөрсөн гэд. Тэгэд Мандала юу эффект гэдэг гинэ. Тэнгүүт энэ яагаад ийм conspiracy болцсон бэ гэхээр юу юм гинэ. Нөгөө олонх нь нэг зүйлийг болцсон гэж бодоод яваадсэн чинь яг үүндээ бодит байдал дээр тийм биш байсан. Ойлгож байна. Одоо жишээн дээр ярьчвал арай гайг баха. Мандала 1980-ад онд шоронд нас орсон гэж ихэнхдээ сандаг байсан гинэ хүмүүс. Тэгсэн чинь яг үүндээ 13 онд нас орсон. Нөө Пикачу гэдэг штэ. За. Пикачу гэх хүмүүс сүүлийн үзүүр нь хар гэж сандаг. Тийм. Тэгсэн чинь бүхэлдээ шар гэдэг гинэ. За иймэрхүү юм Мандала эффект гэдэг юм байна. За. Одоо монополийн тоглоомын дүр нь эдэм биш дээ, Rich Uncle гэдэг. Одоо нүдний нэг шил нь монокл гэдэг ийм шилэдэж штэ. Тийм шилтэй байдаг гэж боддtiin байна. За. Тэгсэн чинь тийм зүдгүү гинэ. Тэр нь юу вэ? Хүмүүс ихтэй нэг юм бүрх юмтай гэж боддог. Тэгсэн чинь яг үүндээ тийм биш байдаг гинэ. Зурганд байдаг үстэй. Хартаа.
Monopoly-гийн нөгөө юу штэ? Өвөө идэг штэ. Тий. Нэр нь Rich Uncle Pennybags. Тэр хүнийг Rich Uncle гэдэг юм уу те? Зүудгүй юм штэ. Харин тий хүмүүс тэгж боддог гинэ. Ямар сони. Одоо наа ч мөр аим. Ямар сони. Чи Star Wars сая Monopoly гэсэн чинь яг нөгөө цагаан сахалтай өвөө ийм юмтай төсөөлөгдөд байгаа юмстэй. Тэнгүүт тийм биш. Байдгүй юм байна. Ямар Pikachu гартай. За бачаараа Monopoly game-ийн Rich Uncle. Rich Uncle with glasses. Monocle гинэ. Ямар сонирхол. За ийм юм Mandela effect окей. Тэнгүүт Pikachu яасан бэ? Хар сүлтэй байдаг гэсэн чи яг үндэ ийм байд юм. Сонирн баа. Тий. Яагаад бид нар тийж хүмүүс тийж Чи Star Wars үзчихсэн үү? үзэж байгаагүй. Би бас үзэж байгааг төлөнийг ярихгүй. Тийм биш би ингээд тэр Monopoly-гийн өвгнийг яасан чинь хизээч зүүж байгаагүй. Тэгсэн хүртэл Ямар амар. тэгсэн чинь ингэнэ Монгол кейс дээр. Төгсгөлгүй яриа гэдэг киноны нэр өгд юм байна. За. Тэгсэн чинь монголчууд ихэнх нь төгсгөлгүй хайр гэж сандаг гинэ. Тэгс чи яг үндэ төгсгөлгүй яриа гэдэг нэртэйсэн. Би бол тэр Киног мэдхгүй гэтээ сонсч байгаа хүмүүс мэддэг гэж магадгүй гэж ярьчлаа. За. Чингис хаан гэдэг нэртэй арх хэдийн үеэс байсан бэ гэхээр ихэнх хүмүүс 90-ад оноос гэж боддог гинэ. За. Чингис гэдэг архич яг үндэ 2000 оны ихээр гарч ирсэн гэж. Би бол 2000 оны ихэр гэж мэдэж байна уу? Тий. Би ухаан орчин байхад гарч ирсэн гэж сандаг. Би одоо арх санаад тахтай юм болоо. Гэхдээ тийм шүү. Тэгээд тамирчны алдар гэд дуу идэм байна. Тамирчны алдар гэд хямдхан болдоогүй. Огсрын. Тэгсэн чинь зарим хүн энэ дууг сасар барамдуулсан гэж боддог, зарим нь жаргал сайхан гэж боддог гинэ. Би зүгээрсэн мөн үү? Огсрын. Хайда харч гоёлоо. Энэ дээр байхгүй байна. Тамирчны алдрын нэр юу? Лаг боржгор өстэй ахтуулдаг шүү дээ. Тэр жаргал сайхан болоо. Алдаагүй. Нэр нь бол жаргал сайхан гэж шүү дээ. Чи сая зарим нь жаргал сайхан, зарим нь сасар барам гэж боддог. би л огсрын шиг. Харин тий. Би хотлоо ярьсан уучлаарай. Жаргал сайхан гэдэг хүн тулсан минь уучлаарай. Би бас нөгөө Mandela effect-нд орсон байна. тийм Mandela effect-нд орчих. Ийм байт юм байна. За Монгол Mandela. Тэ Pikachu Monopoly хоёр сони юм те. Үгүй л. Тэн Яагаад тэгж боддөг юм бол тэр өвөөг яг нүдний шилтэй би харсан даа гэдэггүй. Энэ яг conspiracy theory тий одоо хоёлоо өөрийг хайж өсөж сонирхолтой санагдаад байна. Mandela effect case гэж. За хайжаа хооронд нь би бас нэг юм ярьчихгүй. Тэгдэг. Ингээд ийм одоо нэг conspiracy theory би яг ярих гайгүй. Гэхдээ би нэг Reddit дээр уншаад явжсэн чинь нэг юм харсан байхгүй. Ингээд нэг эмэгтэйгийн найз залуу тэр одоо кейсээ бичсэн байгаа байхгүй өөрийнхөө. Энэ бас сонирхолтой байж магадгүй. Тэг ямар кейс вэ гэсэн чинь найз залуу нь шүү дээ тий. Амар одоо үерхсэн найз залуу нь ингээд conspiracy theory-д бүр ингээд гүн орцсон. Тэгэд ингээд ковид үеэр ажилласаа халагдсан юм байна л да. Тэгээ тэр үеэрээ бүр conspiracy theorist гэдэг хүмүүс бүр байдаг юм лээ conspiracy theorist гэсэн. Тэгээд тийм болцсон. Тэгээ бүр ингээд тийм болоод obsessed болоод тэгээд нөгөө COVID-19-ийг болохоор conspiracy theory гэдэг одоо нөгөө худлаа засгийн газар хүмүүсийг удирдах гэж COVID-19 гэдэг зүйлийг худлагаасаа гаргаж ирсэн. Яаж удирдах гэж байгаа вэ гэхлээр нөгөө бид нар тариадсан шүү дээ. Тэрүүгээрээ хүн болгон тариа илгээдсэн шүү дээ. Тэрүүгээрээ нөгөө хийснээрээ чип суулгаж хүмүүсийг track хийж байгаа. Тэгэнгуутлаа тэрүүгээр ингээд амар их хүн үхээдсэн шүү дээ. COVID-оор тэрийг болохоор яаж тайлбарласан гэхлээр эмчнэр өөрсдөө хүмүүсийг зүгээр ханаад хүрсэн одоо хүндэрсэн хүмүүсийг аваад тэгээд худлаа ковидоор хүчлээ гэсэн тоо баримт гаргаад тэгж байгаа гэд тэгж бүр тэгтлээ донтоод өөр бас зөндөө бүх зүйлийг бүр conspiracy theory болгоод ингээд амьдрал нь амар хэцүү болсон юм л да тэр хүн ингээд бүр бүх зүйл бүр ингээд obsessed болсон гэсэн үг. Ямар ажилтнууд болцсон. Тэгээ ингээд хүмүүс
заагаа барьсан гэж байгаа. Тэр хүнээс аргагүй шүү дээ. Ингээд сонир мэдрэл мэтэй юм яриад тахаар чинь тэгээ тэрийг хамгийн гол тууштай үнэмшээд байна тий. хүмүүс шахдаг. Тэгээ бүр ингээд нөгөө хүмүүс нь үгүй штэ гээд ингээд жоохон санал зөрөлтжүүл бүр чи тэгвэл ингээд өөрөө судлаад үзгээд бүр ингээд тэгээд нөгөө эмэгтэй нь одоо би яах ёстой вэ? Яана манад бүр ингээд байна гэдэг ингээд өөрийнхөө кейсийг бичсэн байсан. Тэгээ би комментуудыг уншсан чи хүмүүс girl чи худлаа хэлж байгаа гэж найз чинь зүгээр хаяад яваач тэгэл гээд амьдралтай юм бичсэн байсан. Одоо хоёлаа ингээд манай цэник бас удахгүй дуусгаж байгаа. 3 жишээ аваад хоёрыг л ярьч. За хоёрыг ярьчих. Тэгээд дараагийн юм даа. Тий. За KitKat. За шоколадны бичил таа штэ. За Дундуур зураастай байдаг гэж боддог уу чи? Үгүй мэн. Ихэнх хүмүүс дундуур зураастай гэж боддог гинэ. Та нар ямар сонин бод. Би бол дундуур зураастай юм санагч байна. Тэгсэн чи яг үндэ зүгээр зайтай идэг гинэ. За яг тийм шүү. Би KitKat айгу дург байхгүй юу? Тийм. Тэнгүүд Mickey Mouse штэ. Мөрөвчтэй санагддаг уу? Мөрөвчтэй өмөдтэй. Тийм. Үгүй гинэ. Тэр зүгээр л товчтой богино өмдтэй байдаг гинэ. Ажээ төсөөлөгдөхгүй байна. Mickey Mouse хэр надад мөрөвчтэй өмдтэй санагдчихээн надад. ингээд нэг гачин жижигхэн мөрөн дээр нэг юм тогтсон байдаг санагдаад. Аха. Тэгсэн чи хардаг? Баггүй. Тийм байна байхгүй юм шүү. Баггүй. Би жоохон бахта зураг зурдчихтэй Тий, хүүхэд. ингээд нэг мөрөвч зурдаг гэсэн. Тий, би ч гэсэн. Ой. Ийм байна. За, иймэрхүү Mandela effect байна. За одоо бид хоёр ингээд өнөөдрийн бичтгээ дуусгая. Тэгээд хитрхи dark юм ирсэн болвол бас уучлаарай те. Уучлаарай гэж сонирхолтой байсан уу? Яасан бэ та нар гоё доор комент бичээрэй. Бити дарклаарай, аз жаргалтайгаар хаппиараа. За тэгээд уламжлалт ясаар бид хоёр хувцас танилцуулна. Гэхдээ өнөөдөр нэг юм нэмийг шийдсэн те. Тэр нь What's in my bag гэдэг хэсэг бас оруулах сонирхолтой юм байна гэж сая шийдлээ. Тэгээд одоо цүнхэн дотроо юу байгааг хуваалцъя. Би бол энийг үзэх дуртай. Гошин цүнхэнд юу явж ин яаж нээж ин гэж сонирхол дуртай байдаг. Тийм болохоор энэ хэсгийг нэмчи те. Тэгээ. За тэгээд чамаас эхлэе. Тэгээ. За Би болохоор нэг ийм цүнхтэй ирсэн. за Энэ цүнхэн ханаас авсан бэ? Энэ цүнх манго гэх. Оо, наа чи 80 хүрхэн бөөхөө стайл Тийм. Би нэг анх авахд штэ. Ийм жоо хатуу байсан юм. За Тэгсэн чинь хэрэглэх тусам ийм зөөлрөөд ийм арьсан ингээ мэдэгдээд. чи чинь сайн арьсдагдаг мэддэг сэтгэлээ. Харин одоо би тийм л юм болов уу гэж бодоод надад хэрэглэх тусам аюу гой санагдсан. Аа, Анх авахд нэг юм жоо хатуу байж байгаад одоо ингээд арьсны нэг юм үрчхийн хэсэг нь гоё идэв штэ. Тийм гарч ирээд байгаа. Гой цүнх байна. Харт. За би нөө линз зүүдэг жоохон хараамуутай. Тэгээд ийм нулимс байна. Цүнхэн дотор маань хиймэл нулимс. Ийм Аргаад идэх бах те. тий аргаад идэх. Ийм гарын тос байна. Mild. Mild Cosmetics-ийн энэ реклам Харин зүгээр гарын тос. Тийм. Дайггүй аюу баг ортой. Үнэр нь хэр чухал. Хурц өнөртэй бол би чаддгүй. Тий. Тэнгүүд энэ бас нөгөө нэг юм аюу баг багаар гойжулдаг. Одоо чинь нөгөө шүдний оошиг хэмжээтэй аваад түрхчээр ингээ бүтэн гар түрхчдэг. Анх угаасаа надаа тэгдэг гэж хэлсэн аахгүй. Тэнгүүд за окей гэд авсан. За ингээд би нэг барьж гэх үү. За энд ингээд цэнэглэгч чихвч хоёр байна. Yes. Зя. Бохвэ. Хоёулаа хамт явж байгаад авсан. Тийм шүү дээ. Яна энийг харуулчих юм болоо. За гүлгүлдэг юм өчтөр 90 сагаас авсан юм. Би ингээ бүр чихэлтэй болтгоо. Тэгэд килограмм үзсэн чинь гайгүй хэвэндээ. Тэгсэн би ингээ илт гизээрээ ингээ таргалцсан мэдрэмж аваад болтгоо. Тэнгүүтний за нэг жоохон угаачи гэж бодоод энэ ихтэй сайн байдаг уу? би одоо үлрэлтэй л нэг яа. Тийм. Тэгэхээр тий. банк тийм яг хоо химнэл нь алтчих واخ тэгээд дайжгүй. Хай нэг бол зүгээр. Ийм мэдээж явчих. Тий. Энэ Kiko-ийн гласс. Наа чин жоохон алдартай гласс илүү үү? Тий, Kiko амар сайн тогтдоо шүү. Тий. Өнгөхгүй зүгээр л үзээгүй ихтэй. Тэгээд энэ бас нэг өнгөтэй жоохон гласс. Энэ Tony Moll гэх. Энээс аягүй таалагдсан. Одоо чиний будцсан байгаа юм шүү Тий. дээ. Хошуу нэг ийм болохоор бас амар төрөхөд дэвтэх юм бэл. Тэгээд энд нэг ийм байна. Энэ болохоор нөө пастел манай хичээх оруулж ирж байгаа. Тэгээд нөө юу ахгүй хуян хөрхөр ингээд төрчихдөг. Би аягүй хуянтдаг. Надаа бас уг нөхсөн шүү дээ. Би энэ гоё задлааг бол
Яа аим гой сингинжин. Тэнгүүд одоо нөгөө нэг юу яаж болно? Шумуул момол ч юм уу шавч мавжин дээрээ хацсан хэсэг дээрээ түрхчихдэг. Нэрээ ч үр дүнтэй байна уу? Тий. Би бол дуртай. Яг Хөрхөн энийг нь хэрэглэх дуртай. Тэгээд AirPod-ны өрөөсөн ч хэвч байна. Нөгөөх нь гэртээ гэртэж маа юу. Би өчтөр явж байгаа нэг өрөөсөн ч хэвч яг харсахгүй би чинийх юм болчих. Хоёр утас байна. Нэг нь ажлынх, нэг нь хувийнх. Тэгээд ийм шил байна. Наа шилээд гоё харал л да. Наа гоё шилээ хүмүүс ханаас асан гэж асуух хаа. Надад амар хөрхөн шүү дээ. Энэ нөгөө нэг юу 2000 оны R&B дуучдын Jennifer Lopez-ийн би өмсөж үзтээ. Тэхөө зохино. Энэ нөгөө өмнөх шил хацсан шүү дээ. Өмнө танилцуулсан шил шүү дээ. Тэрэндээс авсан шил. Надад ч нөө алж шүү дээ. Тийм үү? Зүг харагч. Надад хэр баргийн шил зөгтгөө би нөгөө шил авахаараа заавал өмсөж үзчихээж. Тэгтээ чамд илүү зөгчнө. Тийм гэж байна. Надад л гоё л харагч. Тэгээд Энэ бол гоё зөвүүн шилээлээ. Энийг би хитээр авлаа. 80 илүү 90 мянга гэжсэн. Тэгж харагдахгүй байна. Тийм. Тэгээд clean харагдчихлээ. Тэгээд энэ нөгөө өмнөх бас шил авчихсан газар юу байхгүй юу? Хуж Улаанбаатар банк гэж штэ. За. Тэрний эсрэг талд нэг юм торго морготой хэсэг үүд штэ. За. Тэнд нүдний шил гэд бичцээдэг дэлгүүрээтэй. Тэндээс хардаг. Тэ харааны шил хэлэхэд бас айгу амар байд. Хөө энэ төрхсөн юм ингээд салхилангууд сэмнээд харин тэгж байгаа. Хуйн миний амар хөөрдөг. Ер нь бол хуйн. Ингээл зангирал эхэлчихсэн. За ми цөөхнийг иймэрхүү ингээ болцсон үү те. За тэгвэл одоо what's in Michelle's bag? Би хоёр зүгтээ явж байгаа байхгүй юу? Ягаад вэ гэхлээр миний өнөөдрийн хувцлалтан дээр энэ жижигэн зүнх амар хөрх харагдаад гэхдээ би камер маамар бүх юм явж байгаа болохоор том зүнх бас бариад гараад ирцэн. Тэгээ жижигэн зүнхнээс эхлэе. За тэгээд энэ зүнх болохоор юм long champion одоо хүн болгоны л үрдэг зүнхтэй. Гэхдээ амар хөөрхөн шүү дээ. Тийм айгүй юм амар ахгүй хэрэглэхэд амар муухай алтар болсон гэсэн зүйлээ байна юм. За ингээд энэ дотор юм Kleenex ариутгах талтай антибактериал байсан. Би энийг нөгөө эко байк унахтай эко байка эхлээд сайхан арчичаад тэгээ суулгахгүй юу. Тэгвэл гар мараас муухай те. Ялцсан. Миний шилэн одоо миний банк зүдэг л одоо хөрхий шилтэй ганц шилтэй. Тэгээд энэ болохоор Rode-ийн уруул хүрээлэгч байгаа. Тэгээд энд шилний маань альчуур байна. Энэ амир дэжгүй хайрцагаараа 8000 хэдэн зүг амир гоё хямдхан мэд. Тэгээд гарын тос байна. Миний сүүлд авсан гоё царайлаг гарын тос маань. Тийм гэхдээ 30 хэдэн мянга. Нэг юм солонгос брэнд юм лээ. Тэгээд өнөр нь за харуулж. Дамсаг. Тийм. Амар хайлтсан тий. Миний сүүлийн өдөр өнөдөр. Тэгээд би бас 2 утастай. Тийм. Миний нэрээ утасны зургнууд бүгдээрээ юм юу? Мяуи. Мяу. Намайг харин хот ээж чи яагаад мяу зургтай юм гэдэг чинь. За тэгээд өнөөдөр би бас ингээ подкастаа хийх хэмжиндээ гээд энэ зүгээр хайлт юу. Нүдний тэн юм аа. Нүдний тэн тий авч би гарч. Татхын харилт Үгүй тэн бишээ. Сүмсгний тэн. Маких тэгээд нэг юм shimmer мэмэр би энийг хэрэглээд байгаа хгүй энэ нөгөө юм дээр ингээд хэрэглээд байгаа. Rode-ing blush байна. Энэ blush-ын болохоор би бүр дурлаад байгаа. Жохон харж байгаа л өөрийгөө blush-ийн нэмэр санагдахаар би хэрэглээд байгаа хгүй. Жохон obsessed. Rode эднэрийг хаанаас авдیں۔ Энийг гэхдээ энэ жигтэй реклам хэлсэн юм шиг болчихно. Гэтэ яг хөө хэлчихье. Би бас мэдмэрлээ. Нөгөө Tara Mall гэдэг Tara зэрэг тэрний хоёр давхарт байдаг нэг юм үжин USA store лөө. Тэр тэндээс би авсан шүү. Энэ болохоор бас яг тэндээс авсан Laneige-ийн юм lip serum. Энэ гэхдээ serum юм мөртлөө гоё гялалцдаг. За тийм юм байна. За тэгээд нөгөө том цүнх нь болохоор энэ ингээд миний beach bag байхгүй юу? За яг энийг дараа нь авна. Beach bag байхгүй юу? Тэгээ би энэ цүнхөө өнөөдөр барихтаа яа гоё beach явах юмсан. Beach bag угааж болдгоо. За тэгээд яг юм beach руу авч явдаг. Угааж болдгоо. Тийм. Тийм. Яг нэг болохгүй гэсэн мэт гэхдээ би угаачт юм л да. Тэгсэн чинь ингээд халтраараа байдаг байхгүй юу? За тэгээд чихвч байна. Гаа байна. Нөгөө хамрандаа гавар. Нарны тос байна. Цацдаг нарны тос. Тэгээ миний ноутбук байсан.
Тэгээ миний камер мамер ямар хэмбэ. харин тийм байгаа би бүр ингээ гэрээсээ гарах. Ингээ харсан ч бас л их шүү. Нэрийг чамд энийг авчих гээд. За баярлалаа. Гоё юм бэ. Not sponsor зүгээр надад бэлэг ирсэн За. тэгээд. Тэгээ миний цүнхэнд ганц үлдсэн миний цэнэглэгч. Би нэр энэ камераас авчирсан. Тэгээ энэ нь штэ хоёулын зураг авах гоё. Тэгэл та. За тэгээ хоёр зураг авах. Чи шилээ зүчлэх гоё. За. Гэрэлтэй хавьяаж би чамаг авч. Яхаа. Амар гоё гарч ирнэ. Тийм үү. Аа. Yes, над хонхоолтон мохоолтой. Тэгтээ ямар ч энийг авсан. Энэ бол ингээд амар гоё би нэг бас захиалж авсан юм аа. Энийг олон хүмүүс асуудаг юм аа. За ингээл миний юм дууслаа одоо ёо баяр баг амьдралаа аваад ирдэн штэ нөгөө контент креатор хүн ч би ихтэй энэ камерын асуумаар ах юм. Яаж захиалж аваад хэдээр авдیں۔ Amazon-оос авсан. Нэр одоо нөгөө Store дээр хямдрал явагдаж байгаа штэ Prime Day тэрийн баг хямдарсан байгаа. Энэ Kodak-ийн Pix Pro гэдэг камерага би нэрийн биччихтэй. За одоо хувц руугаа шилж. За хувц руугаа шилж. Чиний ээлж энэ удаа. Миний энэ ээлж. Миний энэ ээлж. Миний ээлж. За хувцснаа ярина. Яриш бас. За өсний хавчаар бол ойлгомжтой нэг coconut нэг одоо анги болгон дээр хэлэх амар спонсор. Шинэ юмнуудаа л ятчих. Хэлэхгүй шүү мөнгө өгөх. Хасаар. Шинэ юмнуудаа л хэлчих. Шинэ юмнуудаа л хэлчих. За тэгвэл энэ дреснес эхлэе. Ихтэй амар хөрх юм бэл. Хөрхэн дресс агаад би энэ дрессийг санаандгүй явж байгаа зүгээр мангогоос авчихсан байхгүй юу? Тэгээд 300 хэдэн мянга. Энийн үнийн хэлж яагаад үл хүмүүст нэлийн сонирхох байх. Тэгээ ер нь нөгөө мангогийн юм зуны дрессүүд надад хөрхэн санагдаад байдаг шүү дээ. Үнэн боломжийн. Тэгээд заагур нэмэгтэйлэг өгөх. Надад мангогийн тийм 3 дресс байхгүй юу? 100 өмсдөг. Тэгэхээр ер нь амьдажгүй дээ шүү. Тэгээд энэ материал гоё. Гоё юм. Хатуу даав юм бэл тээ. Тийм. Энэ нөгөө нуруу нь ингэж гардаг байхгүй юу? Тэгэхээр ингээд би нуруу бас юм мөрний хэсэгт амар дуртай. Тэнгууд яг миний дуртай хэсгүүдийг гаргаад тэгээ ингээд доошогоо юу ч гарахгүй ингээд битүү ийм гормон дэрвэр өргөн юм бэл. Тийм, дэрвэр болохоор бас нэг эмэгтэйлэг силуэттэй. Тийм байна. Гоё. Тэгээд өнгөнд харангтай болохоор гоё. Энэ бас гоё. Тийм байна. Тэгээ би нэг гоё юм байна. Энийг ингэж авсан болохоор ер нь сайн өмсөд ингэ идэлий гэж шийдсэн болохоор хувцас өмс явж байгаа. За. Энэ цамц болвол энэний хүмүүс хардаа ингээ харахаар л өвөө гэж боддгийн заяа. Үзээ энэ bad blood ахгүй юу? Bad blood flower гэдэг line гэх юм уу? Тэр нь ийм лого нь ийм лоевэ гэх шиг ийм жоохон адилхан дуу харагдаад байдаг байхгүй юу? Гэтэ bad blood явах байхгүй юу? Тэгэхээр чи bad blood-ийн үнэнч фэн юм байна тий. Тийм би ер нь bad blood дуртай. Тэгээ хамтарч хит хитэн контент хийжсэн. Тэгээ би угаасаа миний нөгөө стилтэй жоохон таардаг тий. Тийм гоё санагдаад байдаг. Бас хувцнууд нь амар юм юу? Чанартай санагддаг. За тэгээд гутлаа харуулъя. За нэг ийм төрийтэй бүүц байгаа хгүй юу? Тэгээд энэ жоохон өндөр. Энийг чинь би баг хансал. Энийг би нэг онлайн дэлгүүрээс авчихсан баха. За тэгээ болцсон уу би? Ингээл болцсон уу? За төрсийг. За болцсон яг ярьсан. Би шинэ эмэг төсөгтэй баг ялгаа байхгүй. За зүгээр цагиргаа эмэг. Гэтэ нэг жижигэн бүндгөртэй. Өөр юм шинэ эмэг гэсэн үү? Тий. За тэгээд ийм хоёр шинэ бүгж байна. Ингээ бахан бүгжтэй. За шинэ. Тэгээ энэ мөнгөн завыг авсан. За би одоо үнж хэрэглэх чаа мөнгөн завыг чи тэгтээ сүүл ярихтаа нөгөө эмгээд нэг солиод тайп биш гэд ярьсан саний үгүй л юм шүү дээ. Эн чин цагираг шүү дээ. Дахиад унтаж болно. Хэлбэр төрсийг нь солихдоо муу тэгснээс олон байна. Одоо нэг цагираг бол олон байхад болно. Яад бол гээч шүү дээ байхгүй юу? Ер нь бол. Тийм. Тэнгүүт шууд нэгin гэнгүүт нөгөөхин зөвчгөр ингээ солио ичгээр болохоор. Тийм. Хүн арсан ч солиод ингэж анзаархааргүй. Тэгээд энэ мак ийм нуруунд гардаг хгүй юу? Тэгээд энийг би нөгөө нэг гачина гэдэг л нэг онлайн CUCCINA гэсэн гогчина. Гачина л нэг юу гэдэм ийм fast fashion магийн одоо нөгөө хямдхан мөртлөө Монголд идэг юм уу? Монгол нэг охин оролцож байгаа маягийн мундаг охин байдаг. Тэгээд
Би тэрний Instagram-аас харчихсан байхгүй юу? Ямар хөөрхөн топ бэ гэж бодоод. Тэгээд зүгээр авъя ч гэж бодоогүй. Тэ гэрлөө ээж рүү явж байгаад ээжинд очихгоо явчихсан. Замд 4 замын тэнд идэх байхгүй юу? Тэгээд чинь даангууд нь за ороод тэр мак байна уу харчээ гэж бодоод тэгсэн чинь орсон чинь байж харна. Энийг хар цагаанаар нь 2 өнгөнд авсан. Тэгсэн үнэн хийдгээч. За 19,900 яг таах жагт чинь. Sorry. Бидтэй яг 15 маа гэчихсэн. Яг бол чи ингээд гэч гэд хэлэнгууд нэлийн дэжиг үнээр авсан юм даа. Наа чи гой топ байна. Тэнгүүт би болохоор ингэдэг байхгүй нөө 100 ийм өмсдөг юмнуудыг аль болох ийм дараа 100 угаасаа өмсөхгүй штэ. Тэнгүүт иймэрхүү топ мап ч юм уу ингээд загвар нь хурдан солигддог юмнуудыг хямдхан авчдээ. Яг тэгвэл үнтэй авчвал би дараа 100 өмсөхгүй байхаар энийг хай чин хийх вэ гэд тэрэндээ стресстэй. Тийм болохоор ингээд зарим юм ингэчтэй. Тэгээд энэ малгайтай цамц ийм бор өнгөтэй. Бор? Ганцхан юм шиг өнгөтэй. Энийг Chia гэдэг онлайн бас дэлгүүрээс нь очиж авсан. Энэ 150 мянга гэж лөө. За. Тэгээд энэ бэлтгэлийн өмд энийг Метромолын нэг давхраас авсан. 89 мянга гэжсэн. Тэгээд над бэлтгэлийн өмд чинь нөгөө нэг юм янз бүрийн юм чинь товоолгож яаж мадаг ингээд бие мич гоё барьж байгаа. Үгүй ах уу би зүгээр л өмсч үзэхгүй зүгээр энийг авчиг л авчихсан. Nice гоё юм дээ. Гэтэ тийм нод гоё байх нь байдаг шүү. Тэгээ сонио. Тэгснэ би бас юм өмсөж үзэх дургу хувц. Залхуу хэрэгтэй. Нэг дэлгүүр л орно штэ. Би тэр дэлгүүрээс өнөөдөр юм авандаа гэж бодвол заавалчгүй юм аваад гарна. За. Тэгээд олон дэлгүүр нэг дор хэсэг дургу. Өнөөдөр би тэр дэлгүүр орно гэж бодоод нэг дэлгүүр ороод тэнцэнс юм аваад тэгээ болоо гэж явчихдаг. Хүмүүс шиг туршиж үзээд энднийх ямар юм байна? За би тэнцэнс авах юм байна гэхгүй. Харьцуул тэгээд хэлэхгүй. Ороод шууд аваад гарна. Yes. Тийм. Наа чин гоё. Тэнгүүт хөлөндөөний Васин супер лоу про лоо. Ёо их хөрөхгүй. За бит хоёр босч байгаад бас гоё харал тий. Чи одоо ийм леггинс өмсчээд байна. Жохон ангичи за одоо харал. За ийм кет өмссөн байна. Ногоон улаантай тийм кет. Хөлөнд нь амар автик юм гэсэнтэй зүйл юм байна. Улан зөөлөн. Тий. Тэгээд энийг өөр өнгийн авъя гэсэн чинь юу расмер нь таарахгүй шилэгтээд үлдцэл. Ингээ болчих юм шүү тий. Ингээ болцсон байна. Клевчик байхгүй. Төсөв байгаа. Байгаа. Тэр жоок шүү. Тэгээ түрүүний хийсэн дээр хэлээ. Нөгөө чи энэ 100 өмссөн хувцаа дараа 100 дахиж өмсөхгүй гээд тэгсэн штэ. Яг го тэр чинь би ойлгож ин за ер нь бол тийм. Гэтэ би болохоор ер нь өмсчдгийг. Харин яг өмсдөг хувцснууд байдаг штэ. Одоо юу юм бэ? Тэгэхээр яг нэг тим сонголт хийдэг байгаа байхгүй юу? Нөгөө нэг загвар тренд хоцрогдсон ч өмсдөг хувцас. Өмсч болохоор юмнууд сонгодог аа. Би болохоор тренд гэх юм ч сайшин гэтээ энэ дараа 100 ялцчгүй модноос гарна гэсэн юм. Чи илүү юм болд хүчтэй сонголтууд хийдэг гэсэн үг шүү дээ. Тас тэгж хэлж болох юм лөө. Бас болох юм санагдаад байна. Яг бол би ягаад урт хугацаанд өмсөх юм авдаг вэ гэхээр тийм юмд чи ерөнхийдөө юм жоохон даруухан дуу ч юм шиг хөндөө. Бид тийм тэгж бодхолноо зөвөө буруу зөв баха. Тий. За тэнгүүд ийм тийм байна. Хурц шийдэлтэй юм сонгохдоо нөө хямдхан айлуулах сонгоод тогтмол өмсдөг гутал цүнх носон цамц гэдэг ч юм уу нөгөө тогтмол байнга өмсчдэг юмнуудаа айлуулах чанартай энэ харж авдаг. Тийм шүү тий. Тэгээд ер нь зуны хувцснууд чинь тэгэл гоё хөнгөн гоё байна. Тэр нэг гэхдээ ягаад энэ 100 биш ягаад тэгдэг болсон хэлэхгүй. За тэгээ тайлбарлах гол бол нөгөө бас дараа 100 өмсдөг. Тийм бол магадгүй шүү одоо тий. За би 100 яасан юм аа. Нэг феминин байдал маань огцом нэмэгдээд 100 за. Тий. Тэгэд бахан дресс авсаа. За. Янз бүрийн дресс, юпг, мопг гэл нэг юм айгу феминин эмхтэлэг. Тэгс би тэрнийг тэгэл тэр 100 л өмсөөд дахиж өмсөөгүй. Тэгээд хайран мөнгө харах талд хайран мөнгө санагдаад. Тийш тий. Тэгээд тэрний яасны хог хаягдал. Тий. Тэгээ өгье гэхээр надаа адилхан таардаг эргэн тойрон хүн байхгүй. Тэгээд ингээд харах толонд л яа гэж бодоодсан. Тэрнээс хойш за ер нь ийм эрсдэлтэй юм байвал аль болох хямдхны авах юм байна гэж би бодсон.
Баярлалаа. Маяглахгүй баярээ. За баярлалаа. Үзсэнд баярлалаа. Бүгдээрээ дараагийн подкастер уулзъя. Bye. За. Чамд нэрээ нэг өнгөрсөн комментууд ямар санагдсан? Амар хурц санагдсан. Гэл одоо дуусах. Сайн хэсэг орол. Араа да. Яа хөрхий. Энэ саллангууд нь яг ингээд шилээ зүүж байгаа дээр үеийн pop донууд чиг Jennifer Lopez энэ доош. Тийм шүү дээ. Тийм TikTok юм. Хань дуу оруулж яриа за. Хөөе TikTok хийлдэг гоё юм шиг нэр наач амар юмсгч гоё 2000 оны шилэн тий. Байрны дээрээ гүнжнэр болдог гэсэн санаж нь уу? Ёстой үгүй. Нэгээ гүнж болгоцсон за хэдүүлээ. Ямар хөөрхин бэ? Эсвэл 10 жилийн хүүхдэд л. За би андуурч магадгүй маа. Гэтэ би ямар ч лсэн бэл болт гэсэн. Тэгвэл чи андуурсан байна. Би чамайг бэл болж ирсэн санахгүй. Надад болохоор зүгээр л амар сонирхолтой байхгүй. Чам тэхгүй байна уу? Үгүй яг уу. Би харин амар сони юм. Би болохоор юу ч сонирхолтой байлгаж болно шүү дээ. Үгүй сонирхыг юу л тэгвэл юу ч сонирхолтой байлгаж болно шүү дээ. Чи тэгвэл энийг сонирхчихоо жоохон. За. Вау, тийм үү? Ярэ яг яа би юм дип юм шүү. Амарсан. Зүгээр. Тийм юм бэ. Сонссон. За. Бит хоёр эсэг тал руу хараа сууцаа. Арай гоё харагдаж байгаа болов уу гэж утсан чинь ялгаа байна уу? Арай мох хэлчлээ. Зүгээр эрэгтэй хүмүүсийн conspiracy theory ярьлаа. За өргөжлүүлээд чамд өөр ярих theory байна уу? Oh my god. Йой. Тэр юм нээж юм. Тэр уусаа тийш давхар унаад байгаа болохоор босч унаа тавихгүй. За надад ийм юм байна. Би бас ингэ conspiracy theory гэж хайваа. Одоо нэг анх удаа хайж байгаа хүн шүү дээ би чинь. Тэгээ хайсан чинь YouTube дээр нэг бичлэг өсөн нэг алдартай YouTuber-ийн хийсэн. Тэгээ тэр нь болохоор нэг conspiracy theory одооны яг нэг болж байгаа AI-ийн талаар байсан. Тэгээд одоо ингэж AI чинь амар болоод байгаа шүү дээ. Тэгээд хүний хоолойг дагаж дуурайдаг болсон. Одоо би ингээд би биш мөртлөө яг би суугаад ингээ яг яриад хоолоогоороо яриад тэгж байгаа болцсон. Тэгснээ ингээд яасан гэж байгаа. Яг тэгж өөр хүмүүсийн хоолойг дуурайгаад тийм амар гэмт хэрэгүүд их гардаг болцсон. Одоо ингээ уцаар яриад таньдаг хүн шиг нь яриад ингээд мөнгө авдаг ч юм уу те. Тиймэрхүү гэмт хэрэгүүд амар их болцсон гэдэг төгөлцсөн байна тий. Тэгээд AI-ыг харин ингээд нөгөө ашиглаад одоо угаасаа хүн болгоны царай бүтгэгдсэн байгаа шүү дээ. Тийм болохоор ингээд ер нь амар аюултай болж байгаа. Тий ингээд удахгүй хэдэн жилийн дараа AI ингээд дэлхийг эзлээд хүмүүсийг алаад гэх юм уу? Тим теори байсан. Тэрийг би сонсчоод гэж бодсон. Блэг энэ хүн яасан масан гэд oh my god. Хойлоо дотор орох. Тэр өнөөдрийнх шиг dark юм дугаар алган дээр ярихгүй. Тий. Өнөөдөр ялчгүй жоохон darklчлаа. Шүс гойчлаа. Тэгээд шүс гойчтал darklаа. Юу тийм юу ярьчлаа? Dark хусан явдлаа яриа. Хоёр тамд нийлнэ. Тэрээр авчих тэгэхээр Саний маа. Ийм байдаг гинэ.